Хай, бид бүгдийг хүлээж байдаг захиалагч нартай баярлалаа. Бидний ээлжит нэгэн төсөлтөө танилцахад бэлэн боллоо. Яг одоо бүгдээрээ Ono Concept Store дэлгүүр дээр хүрэлцэн ирсэн байна. Хамгийн нэгдүгээр та бүхэн энэ дэлгүүрт орж ирэх юм бол урсгал хөдөлгөөнийг харна. Ерөнхийдөө урсгал хөдөлгөөнийг зүүн гар тишээ буюу нар зүг тойруулах хөдөлгөөнийг бид нар ашиглаж хийсэн. Тэгэхээр та үүднээс орж ирээд зүү эргэх хөдөлгөөнөөр бүх бараа бүтээгдэхүүнтэй танилцах боломжтой. А мөн бид нар concept дизайн дээрээ futuristic стил болон металлик хийц, тэгээд мэдээж хэрэг хүний хүлээж авдаг мэдрэхүйн дээр тулгуурлаж байгалийн одоо peach tone буюу дулаан тоныг интерьер дизайнд ашигласнараа давуу талыг бий болгож байгаа. Futuristic стил буюу металл хавтангаар хийж өгснөөр илүү манай брэндүүд тодорч харагдах давуу талыг үүсгэж байгаа учраас бид бүхэн металл илүү одоо залуучуудад зориулсан ийм мэдрэмжийг өгөхийг зорьсон байгаа. Cashier буюу тооцооны tech хэсгийг ихэвчлэн дэлгүүрүүд маань урд талдаа шийдсэн байдаг. Бид бүхэн Ono Concept Store дээр ард талд нь шийдсэн байгаа. Үүний давуу тал нь хүмүүс чөлөөтэй дэлгүүртэй танилцах болон илүү тухтай мэдрэмжийг өгж байгаа. А мөн дэлгүүрээ тойрох хөдөлгөөнөөр бүрэн тойрсны дараа хамгийн ард талдаа тооцоогоо хийснээр мөн дутуу үлдээсэн барааг харах боломжийг бүрдүүлж байгаа. Ихэнх дэлгүүрүүдийг ажиглах юм бол голын талбайгаа сул үлдээсэн байдаг. Бид энэ төсөл дээр голын талбайгаа илүү ашиглалттай болгон метр квадрат бүр дээр илүү оновчтой дизайныг бүрдүүлэхийг зорьсон. Ийм учраас илүү харилцагч нартаа тав тухыг бүрдүүлэхээс гадна дэлгүүрийн борлуулалтанд нөлөөлдөг. Бид мөн эрчүүдээ мартаагүй, эмэгтэйчүүдийгээ дэлгүүр хэсэг хооронд тухтай орон зайд хүлээнгээ дэлгүүр хэсэх боломжтой.